Яасан хэрэг дуртай новшвэ? Аятайхан багаарай хөө. Албан газрын дотоод хэрэгт хамаагүй оролцоод байхгүй шүү чи. Гар. Та хизээ ирж байгаа. Юу? Та хизээ ирж байгаа. Миний хизээ ирэх ер нь чамд ямар хамаа байна аа? Чи ер нь намайг байцаадаг хинбэ хөө яа? Харин би чамайг байцаана. Хинтээ уулзах юм? Яах гэж байгаа юм? Ямар хэрэгээр явж байгаа юм? Өрөөндөө оръё. Ой ой чи хөө. Чиний өрөө энд байхгүй. Сохтой юм уу хаашаа? Та энд юу хийдэг? Чамайг харахад юу хийдэг юм шиг байна би? Харуул. Хаанаас хаалгач гэж үг байдгийн шүү залуу минь аа. Бодолтой бай. Надтай аятайхан харьцсан шүү. Би энэ компани захирал нь байна. За тэгвэл энэ ажлын захирал гэсэн тэр үнэлгээ гаргаад ирэхгүй яа та. Өрөөнөөс авах. Хой хой хой. За одоо бүр залдиж орох нь аа. Хайхтар сэргэлэн толгой. За яасан албан газрын үнэлэх хүчиг байхгүй юу? Дарга гэдгийг чи юугаар нотлох юм? За энэ байгууллагын дарга мөн гэсэн тэр албан бичиг хаа байна? Цүнхэндээ өргөчч. Чи тэр биендээ авч яваад байн горж гарахтаа үзүүлж явах ёстой. Ойлгож байна уу чи? Өө бүр төр хой. Бүр яах нь вэ? Ямар хайхтар вэ? Бүр нохоо шиг бүр шургалаад орох нэ чи хөө яа. Энэ байхгүй шүү. Машин барих эрхийн үнэлэх. Чинийх яг муу юм уу? Энэ зурагтайгаа нэг л их адилхан биш л байна да. Чи энийг хар. Чиний зураг муу юм уу? Мөн шүү дээ. Энд чинь сахалтай хүн байна хөөе. Сахалтай байхдаа авсан. За тэгвэл сахлаа ургуулчаад ир. Очоо чамайг оруулахгүй шүү. Яах нь вэ? Хорё гэж байгаа бол чамайг би бүр одоохын шалгаалах гэх тэгвэл. Үнэхээр чиний зураг мөн үү биш үү? Нааш орчоо чи. Ямар айхтар хүн бэ бүр аа? Бүр шууд. Өө чи бүр их дайраад орно гинэх ба. Энэ зурган дээр харах юм бол нилээ айхтар ширүүн сахалтай хүн байна. Бас хөмсөг мөмсг нь бол бүр айхтар хүн байж чи. Чи үнэхээр мөн үү биш үү? Аа? Нэрэ. Чи аа. Та дараа нь амаа барива. Харъя. Тэр хяналтын камер руу харуул. Аа, одоо энэ зурагтай нь адилхан байна уугүй юу? Энэ чинь бас дараад манай дарга шалгадаг юм. Хяналтын камертай адилхан байна уугүй юу? Энэ шал өөр байна. Ма, энийг ав. Ойлгосноо уу чи? Хүй. Мэдчих. Хүй лавга. Хүй. Ноцтой хулгайч байсан байх шүү дээ. Цагтаа цагтаа. Цагтаа дуудаач та. Би юу гэж цагтаа дуудах юм бэ? Барьчлаа штэ, барьчлаа. Босгоо, босгоо. Яа. Дарга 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 дарга. Үу та. Дарга минь. Та бас би хэлдийо. Үу. Яна. Ёстой уучлаарай. Би таныг үнэндээ мэдэхгүй штэ. Та өдөр нэг ч уулзж байгаагүй. За яас. Сахал зураад мөн байна уу? Одоо мөн байна. Их адилхан. Босооч. Тэгье дарга. Босооч. Энэ манай хар болов те? Тийм ээ би хар бол. Та манай даргуу те? Одоо таньсан уу? Таньсан. Гэхдээ яах вэ? Бас нэг хүн оруулахгүй хориод байгаа нь бас надад таалагдчих. Тэгэхдээ энэ байгууллага дээр ажилладаг улсыг таньжээвэл их сайн шүү. Тийм ээ. Би ер нь таньдаг ажилчтай бол тэгээ зүгээр оруулцдаг. Тэгэхдээ хаяада нөгөө үнэлэх бичиг баримтыг бас шалгадаг юм л та. Таныг үнэхээр таниагүй учраас бичиг баримт байна уу л гэж шалгаж байгаа юм. Одоо тэгээ сахал зураа танив. Одоо таньсан. Одоо бүр хизээч яхана арилгаад үгүй дарга. Уучлаарай. Хой. Яна яста балаа юм боллоо дарга. Би зурулч, би зурулч, би бас зурулч. Би зурулч яс. Би өөр дээрээ ч бас зурчих юм уу? А зөв. Яг нөө. Иш. Уучлаарай дарга. Ёстой муухай юм боллоо. Дарга адилхан болсон шүү. Адилхан. За за. Та тэгээд энэ байгууллагын харуул юм биз дээ? Харуул. Одоо ээлж солигдоод манай дараагийн ээлж ирэх болчихсон юм л та. Намайг төр зүр сууж яахгүй юу гэх хооронд л нэг гэрээтэй орчих. Янз бүрийн хүмүүсийг бас нүүр ам дээр нь ирээч шүү. Үгүй үгүй. Гол нь бичиг баримтыг шалгах. Үгүй. Таныг л нөгөө хэгжүүрхэд гин нөгөө таныг л одоо ингээд нааш цаашаа явуудахаар мөн үү биш үү гэл. Та ажлын байр хайж яваад байхгүй шүү. Ойлгож байгаа үз? Дарга гуруулаа нэг зураг даралцгаа. Гуруулаас ахaltaй юм биш тий. За Ажлаа хийцгээ. тэгээ дарга. Уучлаарай дарга. Яа Базарбай. Яа Базарбай. Иш надад холилдоо холиг дүрслээд өгөхгүй яасан юм бэ? Дан юм. Юу хийшвэ лавга? Мэдгүй байна. Орж ирэнгүүтээ юунд орилж бахирсан юм бэ? Бариад ав наадах шиг мөнгө гэж байгаа юм шиг барьж аваад тонгороод би ч одоо бүр Тэхгүй яах юм? За лавга. Одоо чи битэр ажилгүй болсон. Чамаас бол би ажилгүй болчихно. Үгүй харин чи гайгүй хүн шиг санагдлаа. Одоо тэгтээ надад ямар ч үсэн учрыг хэлээд өгөөрэй. Тайлбарлаад. Орж хоёлаа өөрчлөх уу яа. Арай сулуух ингээ орч болохгүй баха. Өвдөг сөгдөөд гуй. Энэ ажлын байраа хайж болохгүй. Яна. Та явж ажлаа хийхгүй юм. Тэгээ дарга одоохоо Энэ байгууллагын хоолны гэр яагаад ажиллахгүй байгаа юм? дарга нөгөө мэрэгжлийн хяналт хаач яваад өгсөн шүү дээ. Одоо яах вэ? Тэгээд ажилчид нь муу болохоор тэгж байгаа юм. За. Ойлгож байгаа үз? Өдрийн цагаа гадуур хоол идэх үедүүлээ. Дарга би даа. Үгүй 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 үгүй. Дарга Би гарчаад ирээ. Үгүй манай дөвлийн эдс ирсэн байгаа. Энэ хүн энд яг арын байсан. Маш ойрхон. Манай дуртай Тэгэж тоног хоол. айл хүндрүүлэхгүй. Үгүй, Бүр гургалдаа илэг бөөр тэгэл загас өчнөө олон юм бүр хөдөөнөөс хүрээд ирсэн байгаа. Загас. Загас Танаа загас байгаа юм. байгаа. Бүр өдөөний загас. Би ч одоо загсан дуртай хүн шүү дээ. Хүү тийм үү дарга. Танах хол уу? Хол биш ерөөсөө ойрхон. Гараад манай Яг артлын байр. байхгүй юу? Манай байгууллагын артлын байр. Олоход бүр амархан ямар сайнтай бүр хүмүүс тэгж ярьдаг юм хөө. Давхад очиход цаажгүй хаалга малчин танах дэлхийд ганцхан цуурахгүй сэтгэл малчин танах гэдэг шиг манай гэр чинь бүр нэг хаалгууд нь цоожгүй. Хараас алдашгүй. Эхнэр маань одоо Танахыг айхтар хүндрүүлчихгүй байгаа. Үгүй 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 үгүй. Харин таныг л өнөөдөр би Та тэгвэл нэг жоох юм бэлтчих. За баярлаа. Би яваад очие. Чи зүг явах юм уу? Гүү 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 дарга би ажиллалаа хийгээд байж. Тэгсэн дээр. Тэгээ тэгээ. Та бэлтчихэд надад хэлээрэй. Цоожгүй хаалгач те дарга. Нэг давхарт ерөөсөө хар юм байсан. Ойрхон эддэний загас байгаа. Загас байх юу? Бага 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 бага. Би чи загсанд нугасгүй. За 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 за. За. За яг уу одоо нөгөө дараагийн ээлжний харуул хүрээд ирнэ. Би очиод тэр загас магсаа бэлдээ байж. Бошуухан баха чам загсаан чам заяа. Би энэ ажлыг чиг хийгээд байж. За баярлалаа. Лавга чи намайг даргад хэлээрээ сайн ажилтдаг гэж хэлээрээ. Нэ. Миний тухай яриараа лавга гүйж шүү. Намайг сайн яриараа. Ханаа. За. Болчлоо шүү ханаа. Тавга. За. За болсон уу? За, За ямар зүйтэй хамаг юм гол. За зүйтэй даргыг орж ирлээ. Орж ирэнгүүт нь ийшээ хоймортой суулгана. За. За загсыг чи ер нь нөгөө хүндтэй хүн лүүгээ хандуулна шүү дээ. Оо, тийм. Толгойг ин ингээ даргалуугаа. За. Сандал. За. За. За даргыгаа энэ дээр суулгах чинь. За ингээд За, дарга руу толгой нь мах хандаа байж чансан байна. байгаа. За болж болж мах чанцсан. Хүү. За би бүр ингэсэн. Яасан? Бүр сандраад Аа. бантахтай аваачаа даргад юу гэж хэлсэн гэж. За дарга минь та яваад оч. Давхиад очиход цоожгүй хаалга малчин танах дэлхийд ганцхан цуурахгүй сэтгэл малчин танах гэдэг шиг манайх цоожгүй хаалгатай гэд бүр баах юм солиоцсон. Хөө нэр. Одоо ханиа Байгаагаараа байхад яадаг юм те. хаалганы цаана гарчээ. Энэ цоожиг мултлаад авъя. За, за, за. Тэгэхгүй бол даргад худлаа ярьсан болно шүү дээ. Нааш нь татаач. Оо. Ханиа. За Өнгөнад бүр яарад. За. цаанаас нь тулж байгаарай ханиа. За. Хотоох. Э. Ээ. За ямар ч байсан их гайгүй дарга байсан шүү хой. За ашгүй дээ хөө. Хээ. За ингээд цоож авчлаа. Ямар ч байсан даргыг ирэхэд худлаа ярьсангүй аа Хаваа. хой. За Хаалгаа онгоолгоод тогтоо. юу яриад байгаа юм бэ? Нааш ороод ир одоо. Онгоохгүй ээ штэ чи ирээд хараатгал та. Үгүй яагаад маялаад байгаа юм бэ чи ч одоо? Үгүй юу Нааш баяр- татаад Болохгүй ээ штэ чи. хүүш. Чи яава хой? Хүүш. Хой. Гү чи. Яаж Яа, ина яа, онгоох нь уу? Пүү. За ханиа болохоо байла. Өнөө цоожныхоо хилийг ингэж хийгээд цоожлоод голын суглаа авчижээ. Өө, Бадраа одоо тэгээ яах юм бэ? За баларсан. Нөө хажуугийн орчинд байдаг нэг энэ цоож янзалдаг хүнийг дуудаад аваад ирээ. Аа, засварч нөө. За. За хурдлаарай. Хүү. Ингэж бодлох гэж. Яаж алга нь үлээ? Ахаа, эхний алга. За. Хэмбэ. Сайн байна уу? Сайн байна уу? Дарга нь байна. За дарга. Хэ та доошо тонгоо да дарга. Тонгоо тонгоо. Хэ. За харж байна дарга. Танд би хэлээ үсттэй. Давхад очиход цоожгүй хаалга малчин танах гэдэг шиг манаач манах цоожгүй шүү дээ. Яг хэлсэн байгаа. Нэрээ тийм байх шүү. За за дарга. Нэг юм боллоо. Яасны бүү мэдээ. Дэвгүй тэгэл энэ хаалга онгоохоо болоо гацчлаа. Тэгтээ санаа зовлтгүй дарга. Манай эхнэр энэ хажуудлын орц руу нөгөө цоож янзалдаг, хаалга янзалдаг хүн лөө явсан. Одоохон хүрээд ирнэ шүү дарга санаа зовлтгүй. Тэгвэл юу гэх вэ? Үгүй үгүй юу. Байж байж байж. Би танд бэлдсэн юм харуулъя хой. Харуулъя. За харж гэнэ үү энэ? Джеймс ногоо. Хоолны дараа идэн шүү дээ дарга. За энд харж гэнэ үү? Дарга тонгоо тонгоо. Харж гэнэ үү? Ургалдаа, илэг бөөр, чансан ба. За хамгийн гол юм. За энэ. За харж гэнэ үү? Тонгоогоо хараарай дарга. Харж гэнэ. Загас загас. За ингээд тань руу хандуулаад толгойг тань руу хандуулаад сэрэн дээрээ тавьчих. Айл орж ирсэн хүн байна дарга. За нэг шил татчих. Хоёр одоох. Зүгээр цагийг үр бүтээлтэй өнгөрүүлнэ ах дарга. Шгөр. Та бас ингээ яваад ирдэг бас үнэхээр сайн хүн юм аах. За дарга танд энийг. За наад гэж одоо яаж авдаг? За нэг сэрчи мөргчий доо. За тэг. За та манай гэрт нэг морилж ирсэн байх нэг үг хэлчихгүй юу? Хундагны үг. За за. Таны барьж байгаа хундагыг би барьж шүү. Энэ баруун гартаа бариад зогсож байна. За тэгээд өнөөдөр тонгоо таны нүүр харагдахгүй байна. За тэгээд өнөөдөр харуулында ирлээ. Танай гэр бүлд одоо шин сар гарах гэж байна. Тий. Аз жаргал эрүүл энх хамгийн сайн сайхныг хүсье өрөөё. Их гоё хэллээ. Баярлалаа. За та одоо ерөөлийн хундаг хэлсэн юм чинь тогтоо нэз те дарга. За хуруул ороод идэг та. За за. За за. Таны өмнөөс би тогтоочихё. Та яг ингээ мэдрээрээ заа юу. Чанга орж ийн. За таныг ууцсан юм чи би яаж уухгүй ах вэ? Би тогтооё. За. За дараагийнх нь хундаглаа тавьчих. Ханаа. Хөө. Нөө засварчин чинь нэг хаалга янзчаад удахгүй хүрээд ирээ гинэ. Хөө ямар балаа юм бэ хөө. Сайн байна уу? За за. Дараа удахгүй ирнэ гэж шүү. Энэ хүн хэн бэ? Зүгээр зүгээр зүгээр. Удахгүй ирнэ. Энэ хүн хэн бэ? Манай эхнэр манай эхнэр танилцсан. Тийм байна. Сайн байна уу та? Сайн байна уу та? Ангийн эхнэр ханд байна. А би Баттулга гэж хүн байгаа. Сайн байна уу? Танилцсандаа таатай байна. Одоо удахгүй засварч ирээд зүгээр зүгээр санаа зовлтгүй. Дарга дарга тонгоо тонгоо харагдахгүй байна. Хөөрхөстэй яг л байна да. За би танд нөгөө дуртай загасны чинь нүдийг эхлээд өргөн барья. Дарга. Хамгийн би гяс яваа. Хүндтэй хүндээ нөгөө нүдийг барьдаг шүү дээ. За за мөн гараад ирлээ. За дарга энэ тэр том загасны нүд. За дарга минь та маш өндөр дээрээс алсын хараатай энэ компани удирдах яваарай. За нүдийг аваад ич амдаа чөө дарга. За араас нь сайхан алдагдчихэ. Хоёр хэм, хоёр дахь юм. За. За сэрж мөрөгчн дөө. За. За би танд одоо би юу хэлээ. За ингээд. Үнэхээр та бол сайн дарга байна ах. Өчүүхэн мө манаач харуул манай гэрт морилон хурж ирсэн. Ингээд би танд маш их талархаж байна. Хоёулаа он удаан жил үүрд хамт ажиллаж байхын төлөө энэ хэмээг өргөё. За. Ерөөл бат сайхан орж гээ. За таны өмнөөс тогтоочих уу? Тэг тэг тэг. За одоо та ууцсан юм чи би яаж уухгүй байх вэ хөө? Тэг тэг тэг. За дарга хажуу байлаа санал аваад ирлээ. Та сайхан гэрте байгаа юм шиг тугсаа суучи. За. Манай хан шүү дээ. Манай хан дарга өө сайхан сууж аваад. Зү гэрте байгаа юм шиг тухтаа байгаарэ. За удахгүй за. Таахан тааваараа. За одоо манай эхнэр айдуу дуграаны хундаг ханиа. Даргад нэг сайхан дуу дуулаад өгөө. Оо тэгэлгүй яах вэ дарга минь таньдаа зориулаад айдууны мэдлэгээ дэвшүүлье. Дарга. Арлүгүй тэргээрээ аргал түүх санаатай юу ажгар тажгар байж чи надтай суух санаатай юу. Арлүгүй тэргээрээ аргал түүх санаатай би ажгар тажгар битэж чамтай суух санаатай. Ямар гоё дуулсан вэ дарга минь. Хэн бэ? Энэ хэн дуулаад байна? Хаалгаа тай. На хаалгаа онгойлгоо сая. Үгүй яасан бэ тавга? Яаж галзууч вэ хой чи? Аа? Чи хэнтэй байгаа юм? Би хаалгаа тай. Сайн байна уу та? Юу чи сайн байна уу гэж чи? Чи нана юу хийж байгаа юм? Оо, бүр айлын гэрт орцоо, сандал дээр нь суудсан. Их нэртэй дуу муу дуулаад хаалгаа тайлчин. Хүүе тавга. Одоохоо орж байгаа та хоёрт нэгийг үзнэ хөө. Үгүй та зүгээр үү? Юу зүгээр үү? Чи харин зүгээр үү? Чи нана юу хийгээд байгаа юм? Гараад ир хоёр. Хүш. Та хоёр юу хийгээд байгаа бэ хөө? Үгүй та энд байж гисэн шүү дээ. Оо, бүр би одоо очиж гэртээ эрэгтэй хүн оруулчаа. Манай их нэртэй хамт дуулаа байж гисэн үү? Гайгүй. За би одоохор цонхоор орно. Цонхоор орохоор та хоёр яах гэж харнаа хөө. Ямар муухай амтан бэ энэ ч одоо. Хэн бэ? Дарга уучлаарай манай хүн гэж. Юу болчихоо? Аа? Цонхоо гарсан үгүй юу? Үгүй чинь. Танах чи идлэх рүүлээ. Нэг нэг. Яна уучлаарай дарга. Манай нөхөр ууж чаддгүй маа чаавас хөөрхий. Үгүй сая нэг хоёр л татах шиг болсон юм. Үгүй харин тийм ээ ууж чаддгүй юм шиг би. Хаалгаа таал юу юу гэнэ вэ? Би тийм буруугаар ойлгоорой дарга минь. Хана хүүе хана. Зүгээр үү миний хана? Яста нэг мэдсэн чи юу вэ? Шил тол хагараад нэг мэдсэн чи модны мөчр дээр шувуу шиг юм сууж штэ. Гинт л ухаан орлоо. За дарга минь. Яста уучлаарай. Та би ч бүр хаяа ингэ солиордог хүн бэ. Та чинь нэг бол албан газар руу сахал ам зураад оруулахгүй. Нөгөө бол гэрийнхээ үдэнд ирчээд их нэртэйгээ хардаад оруулахгүй. Харин тийм ээ. Түрүү тантай уулзаад айсантай болоод нэг 2 3 татцсан байсан юм аа. Тэгээ тэрэн дээр дэвсгэр болоод л сая бүр юу болов их нэртэйгээ би суугаад удаагүй байгаа юм л та. Тэгээд нэг хүн гоё дуулаад унахаар л бүр гайхгүй юу. Ер нь бол тань шиг үнэнч нохой шиг хүмүүс надад хэрэгтэй. Хүн оруулдгүй. Би ч бол ажиллаа бол яг л ясын шүү дээ. Та чинь 24 цаг гараад 48 цаг амарна. Сайхан амраад ажил дээр уулз. За за баярлалаа дарга минь. Та юм хүм идэж ууж болсон уу хөө? Яна. А тий тий нэр хомхоод болох ямаасаа харчаарай. Идлээ. Баярлалаа. Сайхан цадлаа. За за. Дараа ирж нэг цадлаа гургалдаа идэ. За тэгээрэй хөө дарга. Баярлалаа дарга болгоомжтой яваарай. Өвчтэй амтан бэ чи чи одоо. Яста бүр солиорч өглөө. Юу болов гэвгэн тэл чамайг хардаа л дагцсан. Чи чи нэг мэдсэн чи ихтэй хүн суулгацсан дуу дуулаад л манай дарга ямар сайн хүн гэж бодож байна. Сая юу гэж хэлв? Намайг чи бол төрд хэрэгтэй зайран байна гэж байгаа үстэй. Харин тийм ээ. За энэ компанийнхаа төлөө, энэ даргийнхаа төлөө өстө нэг үнэнчээр ажиллана аа. Тэгэлгүй яах вэ хөө. Гэхдээ даргыг одоо гэртээ оруулах чадахгүй. Энэ одоо яагаад болохгүй байсан гэдэг юм бэ? Хүй. Хүүш. Аа? Гү чи нэг ойлгохгүй шиг өшгөдөл цогоод ороод ирэх юм Би чи одоо. яаж мэддгийг чи өөрөө л тэгэл дарга. Солиороод Баллаа юм аа. За загсан дуртай гэсэн. Ямар ч байсан энэ загсыг аваад хойноос нь авч идүүлье. Юу ч идэв. Хаалга онгоолгоо хөө. За хөө. Шөөрхи. Сайн хүн байгаа маа хөө. Дарга. Дарга. За хүүхдүүд минь манай гацааны аглуу шүүжийг ирэхээр л их сайхан хадгаан бариад л ерөөл хилээд инээгээд л угтан шүү дээ. Тэгэлгүй яах. За алуу. За яа чи нэг угтаадах. Би юу? Тийм тийм тийм. Аа за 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 тэг тэг. Энэ гацааны октод энэ хот руу явхаараа ерөөсөө ирэхгүй маа буцаж энэ хэдэн залуучууд таал үлдэх юм. За яваарай. Хөөй. Чи ч одоо инээгээд байгаа мó уйлаад байгаа мó? А? Инээгээл байгаа нэ. Гэхдээ одоо чи энэ аглуу шүү чи ямар нялх хүүхэд үү чи? Чи нялх хүүхэд саатуулж байгаа алиалагч үү чи? Чи бол бол таарахгүй юм байна. Би биш байна. Баян жаргал нэг яваад үзэх үү? Юу явах гэж. Би одоо саяхан нэг хонь гаргачаад одоо аглуу шүүжиг ирэхлээр нэг хорхог бэлтчихсэн юм дээр одоо төмсөн арлагчлаа, сонгоноо нарлагчлаа. Одоо тэгээ чулууга халаагаад бэлдэж гин. Ихэр нь одоо шуу сайхан хорхог хийж өгнө. За миний хүү хорхогноосоо ерөөсөө нүд салгаж болохгүй шүү. За юу. За тэр төмсийн няцлаа хайчваа чи. Аа чи насаараа л хийсэн хүн тэрийг л мэдчихээ. Яг хажууд нь байж шүү. Ер нь шүүжиг ирэхэд би ухтлаганд орж болохгүй шүү дээ энэ чи. Тий тий тий. За алуу насан жаргал чи нэг яваад ах. Би юу? Тий. Аглуу шүүжийн энэ ч ингээл гарч ирээд л зогсож байна. Энд чи сайхан шүү дөхөө. Би байж, би шүүжи байж. За тэг. Тэ би шүүжи. За явлаа хөө. Зээ ум сайн амгаланхан болох болтугай. Инг сайн жаргаланхан болох болтугай. Манай аглуу шүүжи бол аавдан гэвэл ачлын их өнөрлөлтэй, ээждэн гэвэл энерлийн их ачлалтай, ажилдан гэвэл авьяасын их бэлэгтэй, арддан гэвэл аль болохоор туслалтай шүүжи буюу. За болж гин болж гин миний хүү. Одоо нэг 2 3 мөр нэмээд хэлээд их. Яг зөв. Зээ манай аглуу шүүжи болвол чанан хоёр чихтэй, чулман хоёр нүдтэй, уруу гажир, урсам жараа, усан тэлмэн, уран жараа, өөд гажир, өлгөө жараа, өвсөн толгой найгам жараа. Ой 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 ой. Чи одоо юугаа яриад байгаа юм бэ? Одоо чамайг ингэж хэлэхээр аглуу шүүжи ингэж морь болоод давхгүй тэгэл хараагаал тэгэл явах уу? Андуурчлаа гэж. Юу андуурлаа гэж? Одоо андуурахгүй яв. За. Зээ манай аглуу шүүжи болвол сугалдаргалаагүй дээлээр сугалдаргалсан бол сугалдаргалсан дарга, сугалдаргалсан дээлээр сугалдаргалсан бол сугалдаргалсан шүүжи буюу ийм сайхан ажилсаг тусахыг. Ой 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 чи одоо яагаад байгаа юм бэ чи? Нэртэйгэр чи энэ аглуу шүүжиг ингээ хэлч. Хааны хар морь морины мухар тэр тэрний тэр болдог болдгийн бор начин начны 8 төдий төдийний төвгөр уул уулын ахар чулуу чулууны жүнхүй дэлдээ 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 хусар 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 битэргээ хэлчих чи. Хашаа зүгээр. За вэ зөө. За одоо яаж угтах юм бэ хүүхдүүдээ? Нараа их шүүжиг ирэхээр ийшээ ороод. Нараа их. Би сая баруун довдор гараад харсан чинь аглуу шүүжи ирж явна. Тэгээд буршуу ухтаа тэгээд хатдаг яд. Хай манайха. Хай гарч ирлээ чи. За яаж вэ? Хаа яваад байгаа юм? Үгүй чи шүүжигээ угтаж авах гээд бэлдээ. Харин шүү чи одоо. Манай дарга өстө тоосын бодроолаад наашаа ирлээ. Буршуу буршуу. Таг юугаа бэр. Хөөш манайха гараад ирлээ. Яач вэ? Яач вэ? Яач вэ? Би та нар чи үнэ үгийг сонсдоосчаад бэлтгэр явахгүй. А за. Иннээс гадна нэг сайн чимээ байна. За. Аглуу шүүжи ажлаа сайн хийлээгээд дээшээ төвшүүлэх болсон. Сайн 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 учир сайн учир. Манайха. Эгчээ. Би чи уул нь юу байлаа та? Нэг муу архичин залхуу байсан шүү дээ. Аглуу шүүжиг сайнаар л одоо энэ амьдрал минь сайхан болоод л ирсэн. Тэгэлгүй яах. Өстой гоё шүү дээ. Аглуу шүүжиг төвших ёстой. Зүг зүг зүг. Би ч гэсэн бодож ин төвшөөсэй гэд. За та бодолдоо намайг. Би чин одоо өвчин зовлондоо ороочлоод аа. Тэгсэн мө аглуу шүүжи маань ирээд энэ хорсон эмгэд намайг оруулаад би чин одоо энэ хөөхөд Бээжингээр чин яваад аа тэр одоо эмнүүлсэн бүх мөнгөө нэг аа хорсон эмэлгээр нь авлаа шүү да. Тийм шүү дээ. Би чин гом буй гожин толгой байсан. Манай аглуу шүүжэл чин хань ижилтэй болгож гэр тэрэг барьж өгсөн шүү дээ. Харин тийш юм штэ. Хээ хүүхдүүд минь ээ та нар буруу яриад байна. Буруу яриад байна. Юу гэсэн үг юм бэ? Аглуу шүүжийг дээшээ дэвшүүлж болохгүй хүүхдүүд минь. Юу яриад? Болохгүй. Та юу яриад юм бэ? Гэхдээ манай гацаа ядуугаас ангижирсэн л та. Гэхдээ дээшээ дэвшээ очивол Бид нар яах вэ? А? Бид нар яах вэ? Тийм шүү дээ. Тэгэхээр аглуу шүдгийг ажлаа муу хийсэн ядуугаас ангижруулаагүй байна гэд ажлаа одоо энэ гацаанда сайн хийгээд үлдээх хэрэгтэй. Тий, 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 тий. Болох юм уу? Тий, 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 тий. За ингийн хүүхдүүдээ нааш. За ингээл шүүжийг ирэхээр нэ шүү. Тэмээгээ тэр уулын цаана аваад чад бэлчээч. За. Адуу сургээ арын уулын ард аваачаа бэлчээч. За. Аа, үхэр зүргээ өвлжөөний ард бэлчээч. За. Ямаа яах вэ? Өөрөө янгирчийн уд руу даваад явчихна. За. За, хонин сүргээ хой тонхорт бэлчээ шүү мэдүү? За. За, за тэгээд аль на тон аваад. Яг ч юм би. Яах юу гэв бэ? Вау. Байна, болоогүй байна, болоогүй байна. Болоогүй байна, болоогүй байна. За. За хүүхдүүд минь одоо ингэн нааш. За. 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 Манай нутагч сайхан байгаа үз дарга минь. Сайхан байна аа, сайхан байна. Сая Энэ зам тавьсан ямар болж янз юм байна, янз юм байна. Энэ замыг бол өстой жинхэнэ айл болгоны үүдэн төрөл зассан байна. Яг л сайхан нөгөө улсын тогтоосон баримжаанд бол яв цав нийцэж шүү аа. энэ цахилгаан тог янз явсан байгаа. Янз янз янз. Юу та нар өөрөө ингэж өндөрлөө тий. Нөгөө өвс хос тэхэд Тэгэлгүй яах вэ, тэгэлгүй яах вэ? Сайн байна Гал шүү. хүснээс болгоомжтой. Дээд читнаас бол аглуу даргаыг бол их өндөр үнэлж байгаа юм аа. Сайн байна шүү. За тэгээд нөгөө нэг сая ингэж яваад байсан чинь нөгөө сайхан хон ямаад Харин тий. таны ажлын тайланд бичээд байдаг нөгөө хэвээ харалтал бичсэн үхэрлэг нь Үгүй ээ. говийн улаан тэмээдэлг нь ерөөсөө харагдахгүй байх. Таван твийн дундаас тэмээ илгэх шиг тимээ гэх шиг тэмээ манай нутагт байдаг тийм биз? Зөндөө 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 тийм ээ. Өчигдөрхөн энд бэлччихсэн. Харин тийм гэсэн. Тэмээ, адуу, үхэр, хонь, ям. Харин өнөөдөр хаашаа явчих вэ? Өчигдөр би энд наран гэрлэгчийн шинэ гэрийн найранд орсон. За. Битүү сайхан бүжиг дуу. Одоо энд хүүхнүүд хоньны ноос аваад л шинэ ноос хийгээд л энд хүүхдүүд морин давхилдаад л Гэхдээ энд өчигдөрхөн л тийм байсан юм. За аглуу. Ийм урд нь үчнэ гэж баймааргүй юм. Өчтөрийн нөгөө нэг шинэ гэрийн найранд орсон архичин сэргээгөө байна уу? Аль эсвэл та газар андуураад байна уу? Яалаа гэж. Тэгэл Яг л энэ бөөрөн дээр байсан юм чинь. Үгүй. Шаг энэ газар. Одоо тэгэл энэ чи юу ч харагдахгүй. Би Энэ хитэн муу хүүхдүүд минь хааччваа. Гүч. Наран гэрлэгчүүд. Энэ нохоо чинь мантуг минь итгэн. Жов. Жов. Читэй юу? Отгоо. Вэй, оо горки. Миний муралтаа таймар. Өстө сайлаг тэчи шүү даа яа сайлаг тэчин. Энэ сайхан баяр дээр унаа яргүй. Э. Яна яна би яна одоо яна. Заяа юу? Чи чи юу дээл тэрвэрцээ вэ? Юу дээл вэ? Чи анта тураа бүр ийм болсон байна. Одоо эмдэг рүү авч явъя. Яна. Йоо ёо ёо. Энэ чи Энэ нөгөө манай заяа. Би танд хэлжсэн да. юу болоод байгаа юм бэ чи? Хоош манайха. За нүгээр хорхогч нь болсон. Одоо хизээ гарах юм бэ? Бууц. Хошор. Үхэр. Үхэр байна уу? Насан жаргалаа. Оо бүр ярьдаг үхэр байна. Би чамайг иднэ. Гацаагаараа иднэ чамайг. Гахаа байна. Ямар их өвдөж. Одоо чи хэд малын минь ичгээд одоо бүр намайг хаздаг идэх болж чи аа. Дараагүй энэ салгаад байлаа. Нөгөө төмс чи баларлаа шүү дээ. Ой. Баян жаргалаа. За идэх ёстой үжиг ёстой энэ хоёр шүү. Ямар их өвдөж. Хой. Аглуу. Гэхдээ би чи нөгөө нэг бүх орны жишээч ядуугаас ангишсан гачаанд ирээд байна уу? Галзуу өмнө эмнэлгийн хороонд ирээд байна уу? Би өөрөө ч юу ч мэдхээ болчлоо. Хөөш, аглуу. Ядуугаас ангичирна гэдэг чинь хамгийн түрүүнд гэдэс татгалан мөр бүтэн байх хэрэгтэй. Тийм үү, тэгэлгүй яах вэ дарга? Ойлгоч. Чи. Та нар ч одоо ингэ нөгөө совилтын газар хорсон эмнэлэгт очдөг үстэй. Гэхдээ та нар чи бүгд л сургууль соёл сурсан биз дээ хөөе. Гүү. Яриач. Та нар чи нөгөө ядуу дэгцэх 180 м квадрат гэрд бүгд барьж өгсөн ш та нарт. Яагаад Гүү барьж өгөөгүй. Аглуу. Аглуу. Ядуугаас ангичирна гэдэг чинь гурван батлах. Сургаан хүмүүжлийн батлагтай байх хэвээр. Эм эмнэлгийн батлагтай байх хэвээр. Дээрээс нь орон сууцны батлагтай байх хэвээр. Тийм Тэр нөгөө эмнэлэг сайхан тоног төхөөрөмж авчираад тий. Эмнэлэг бариад бүлгүүлээд байсан. Суурлуулсан шүү дээ дарга. Гэхдээ тэгээ энэ хүмүүс чи мэдэхгүй шүү дээ. Бид нар нөгөө сургууль цэцэрлэг бариад бүх хүүхдүүдэд албан журмын 12 жилийн сургаан хүмүүжил Гүд явж байгаа шүү дээ дарга. Үгүй эдгээр чи тэгээ одоо ингэхлээр шүү дээ. Уг нь бид нар нөгөө ярьж исэн мэт дээ. Аглуу даргаыг уулнаа. Энэ гацаанаас нь суманд дээш нь хошуун дэвшүүлээд ядуу дэтг алангт ажилуулъя гэж бодчихсон. Юу н дэвшүүлэхтэй. Үгүй одоо энэ хүнтэй чи шууд үгүй хуулийн хариуцлага тооцсон шүү дээ. Ингэж худлаа тайлан гаргаа тий. Ингэж нам төрийг хуурч болохгүй шүү дээ. Ганцхан чи биш бид нар хариуцлагатай. Үгүй энд байсан хүмүүс яа. Үгүй дарга хамгийн гол нь ингэсэн. Та өөрөө тэр тавьсан зам дээгүүр явж ирээ үсттэй. Үгүй зам дээгүүр та тэр цахилгааныг нүдэрээ хараа үсттэй. Харсан. Тэгвэл энэ хүмүүс чинь үгээгүй ядуу өлсгөлэн өвчин зовлонтой. Үгүй дээ дарга. Би юу гэж бас ажлаа цалгардуулах юм бэ? Үгүй нэг л учир байна. Та намайг аа гэд уун гэж. Би дарга болох хүсэл алгаа. Гэхдээ би энэ ард иргэдийн төлөө хийсэн зүйлээ л танд харуулъя гэж бодсон юм. Үгүй энэ ч одоо ингэж цаасан дээр бичсэн юм байна. Тэр яах вэ дарга? Нүдэнд харагдаж гарт баригдах юм байх ёстой шүү дээ аглуу. Харин би танд мэдрүүлэе л гэж ирсэн юмсан уул. Даанчтай эднэр. За нана нандин хэтэ цаана чамин хэтэ нанжуудан хадгийг барьж намайг өрөө гэсэн юм бизээ. За аян замдаа сайн явж ирвүү дарга нар минь ээ. Та биш ээ манай аглуу шүүжи. За сайн явж ирвүү. Сайн явж ирвүү. Та нар яаж байгаа? Ээ хөөрхөн минь гомдчихгүй. Хүнийг ингэж болдгийв. Ой ви ви ви. Гуйдаг юм уйдаг юм бол мөн насан жаргалаа чи яаж байгаа чи? Үхэр болгонд. Би үхэр байна уу? Гаха гэд. Ви ви. Гайгүй дээ та нар. За за за. Хөгшин би хэтрүүлчлээ миний хөө. За дарга минь өршөөгөөрөө. Бид нар чинь нөгөө даргыгаа дээшээ дэвшүүлэхгүйгээр гацаандаа нэг 2020 он хүртэл авч явах га да. Тэгээд бидний амьдрал урд нь ямар байгаад одоо яаж өсөж дэвтснээ үзүүлэх гээд хөгшин би давуулаад хэтрүүлээд таны нүдэнд биеинд чинь мэдрүүлэх гэсэн дээ л ийм юм хийчлээ шүү. Гэхдээ одоо нараагүй. Таад ингээд урд хойдох ялгааг нь гаргаж ийн гээд арай л бас хэтрүүлчихлээ. Харин тийм тэглээ тэглээ. Аглуугч тийм ээ уул нь суманд тийм ээ хошуунд бүр дэвшүүлээд ядуу тэтгэх алуун гэрийн ажлыг хийлгэе гэж бодсон чинь. Аа манай тий тий. Манай удирдлагатай ярьж тийм ээ 2020 онд бүх улсаараа ядуугаас ангичтал энд нь ажиллуулахаас өөр одоо. Тэгё тэгье. За манай аглуу шүүжиг чинь ажлаа сайн хийнэ. Манай гацаа чинь 2020 оноос өмнө 2010 оныхоо 19 оныхоо босгон дээр гацаагаараа ядуугаас ангижирсэн шүү дээ. За хүүхдүүд минь шүүжээгээ бид нар аваад үлдлээ шүү дээ. За манай гацаанд чинь улаан мөчөр чуулгынхан ирсэн байгаа. Залуучуудынхаа бүжгэлж дуулахыг үзье. Бүжгэлж залуучуудаа. Дарга дээшээ, дарга дээшээ, дарга дээшээ. Холоос эргэсэн маш дэрний хүлэг минь гардж бүрээд ирсэн хүчит эрмэг бөхчүүд эрэнума эвшээсэн эрхи мэргэн харвачд эрхэг Монгол түмний мэн эри гурван наадам мэн эрхэг Монгол түмний мэн эри гурван наадам мэн Үлцгийг ойнон тэшээсэн Монголын дэлгэр орон мэн Түмэн жилээр ишээсэн Морин хуурын айлгуу мэн Эрхэм заяа ногодоо Эртний түүхтэй гүрэн мэн Эзэн Чингисийн удамтай Монгол наадам минь үзээ Эзэн Чингисийн удамтай Монгол наадам минь үзээ Амгалан түмний ажнай хурдан янзхан юм Ариг түрүүгээ сарвчлах Монгол Алтан тоосоо тэнгэр дөргөх хэрэмгийн хүлээгэнэ Асар дэдийн заяатай Ардын сайхан наадам мэн Хитий ханга саяаны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг бас ой хөвчийн уулнууд миний шарга номны өөртний говьуд өмнө зүгийн мандаа бас эцсэн макдасано Энэ бод миний төрсөн нутаг Монголын сайхан орон боо Хилэн өмнө Шарчин гахайдын цар шинийн баяр зориулсан 2019 инээдтэй үдэшийн тоглогчдоо танилцуулахад таатай байна. Төмзөн хошууны улаан бүжиг чуулгын бүжигчид. Монгол улсын аглуу уран бүтээл нэгдлийн залуу жижигчид Мөнх гэрэл номин зул Нямдава энх тулга. Ананда хошин урлагийн хамтлагийн жүжигчид. Баян жаргал хишиг дүрэн насан жаргал долгион уяхан заяа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Оюун Чимэг. Дархан моо мянган холбоот хошууны улаан бүчрийн жүжигчин Янжин Дулам. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Наран гэрэл. Бартицан хамтлагийн дуучин жүжигчин Сүхбаатар. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бат Төмөр. Өвөр Монголын үндэсний урлаг жүжигийн хүрээлэнгийн найруулагч жүжигчин Отгон. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Улзан Ихүү. Ананда хамтлагийн ахлагч Оюун Дүлхөөр. Монгол улсын гавьяат жүжигчин Бат Тулга. Өвөр Монголын одон телевизийн жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Уул. Монгол улсын гавьяат жүжигчин Савх Сүрэн. Сүнд зүүн хошууны улаан бүчир чуулгын жүжигчин Ананда хамтлагийн гишүүн Баян Цэнгэл. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Нямханд. Найрамдалт хөрш дундад Монгол орны 2019 инээдтэй үдэш инхүү өндөрлж байна. Тухлан сууж таалан болгосон үзэгчид та бүхэндээ баярлалаа. Сар шиндэн сайхан шиндээрээ.